Монгол Ардын намаас буюу улсын хурал дахь парламентод олонхыг бүрдүүлж байгаа 68 судалтай улсыг олонхоос улсын хурлын даргад хүн нэр дэвшүүлсэн учраас өнөөдөр өглөө улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг хуралдаж Монгол Ардын намын оруулж байгаа энэ саналыг намын бүлэг 100% саналаар дэмжлээ. Сая даргын зөвлөлд хуралдаж өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар улсын хурлын даргыг асуудлыг хилцэхээр одоо чуулганд оруулж байна. Ингээд өнөөдөр улсын хурлаар улсын хурлын даргын асуудал хилцэгдэж шийдвэрлэгдэнэ. Улсын хурлын тухай хуулийн 19 дугаар бүлэг баха зааснаар улсын хуралд олонхыг бүрдүүлж байгаа нам улсын хурлын даргад нэр дэвшүүлнэ. Улсын хурлын даргыг сонгох процесс банги оргоор ордгоо. Мөн одоо улсын хурлын даргыг сонгоход хилцүүлэг явагдахгүй. Улсын хурлын даргын асуудлыг гишүүд олонхороо хуралдаанд оролцсон гишүүдийн олонхоор шийдвэрлэдэг ийм хуультай. Энэ хуулийн дагуу өнөөдөр улсын хурлын даргын асуудал парламентаар хилцэгдэхээр болж байна. Тэгээд улсын хурлын даргын асуудал өнөөдөр парламентаар хилцэг шийдвэрлэгдсэний дараа тэргүүн шадар сайд босоод одоо зарим нэг томдгоны асуудлууд эцэслэн шийдвэрлэгдэнэ. Ууцын болон бүлэг дээр зарчмын зөрүүтэй санал гарсан уу? Зарчмын зөрүүтэй санал гараагүй. Монгол Ардын нам 24 оны ард түмний өгсөн итгэл энэ одоо намаас дэвшүүлэн тавьсан мөрөг хөтөлбөрийн биелэлтийг хангах мөн одоо төр засгийн үйл ажиллагаа шаажтай хэвийн доктортой явах үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн үйл ажиллагаа тийм ээ хэвийн доктортой явах гэдэг олон зүйлийг харгалзаж асуудлыг шуурхай шийдвэрлэх ёстой гэж үзсэн. Энэ дагуугаа өнөөдөр асуудлыг оруулж холбогдох одоо хуулийн дагуу хилцүүлгүүд явагдаад одоо парламентод нэгдсэн хуралдаанд орох гэж байна. Энэ удаагийн парламент олон намын төлөөлөөс бүрдсэн. Тэгэхээр бусад намтайгаа одоо зөвшөөрөх асуудал байхгүй гэж тавьчихдаг байсан. Тэгээ хуулийн зааснаар олонхол ганцаараа дэвшүүлнэ. Тийм учраас бид нар парламентын олонхыг бүрдүүлж байгаа учраас энэ асуудал хуулийн дагуу явж байгаа гэж хэлж болно. Тийм учраас өнөөдөр энэ парламентаар орж энэ асуудлыг талдаж шийдэх тухай гэж бодож байна. Өнөөдөр удирдах зөвлөлөөр удирдах зөвлөлд иргэдээ бодлогын зөвлөлд байгуулсан. 7 бодлогын зөвлөл байгуулагдсан байгаа. Энэ 7 бодлогын зөвлөл бол улсын хурал дахь 2024 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын нам дэвшүүлэн тавьсан мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх үүднээс мөрийн хөтөлбөрөд мониторинг хийж байх, мөрийн хөтөлбөрийн талаар одоо улсын хурлын засгийн газар дээр явж байгаа зүйлүүдэд саналаа бодлоо тусгах. Мөн одоо сая 31 дугаар хурлын шийдвэрийг хэрэгжүүлэх 31 дугаар хурал дээр Монгол Ардын намын даргаар сонгогдсон Нямсрын учрал даргын тавьсан намын шинжилгээний хөтөлбөр нийгмийн эдийн засгийн талаар улс орны талаар авч хэрэгжүүлэх шинжилгээний бодлогуудын асуудлыг хэрэгжүүлэх үүднээс тухайлсан одоо бодлогын зөвлөлүүдийг хоруудуудыг дэрэгдээ байгуулж 7 хорог байгуулж ажиллахаар болж байна. Энэ 7 хороонд намын баг хурлын гишүүд, парламентын гишүүд оролцож ингээд Монгол Ардын нам бол үндсэндээ стратеги актем дээр түшгэлсэн ийм одоо төрийн бодлого шийдвэрт гаргаж байгаа зүйлүүдэд мониторинг хийх засгийн газрын болон үйл ажиллагааны хөтөлбөр болон намын мөрөг хөтөлбөрийн хэрэгжилтэнд гол анхаарлаа хандуулах чиглэлд энэ бодлогоор ажиллах юм учиртай хорог байгуулж ажиллахаар байна.